За хэрэг танай гэр бүлд шинээр хүүхэд мэндэлсэн бол манай эцэг эхчүүд хаана хандах ёстой вэ гэхээр төв суурин газарт иргэний бүтэлийн тухай хууль зааснараа төв суурин газарт 15 хоногийн дотор аслагдсан сум баг 30 хоногийн дотор Кореа нутаг дэвсгэрийнхаа иргэний бүтэлийн байгууллагад хандаж төрсний бүртгэл ёстой. За ингэхдээ юу бүрдүүлж очих шаардлагатай вэ гэхээр төрөх хэмжээс үгсэн ягаан дэвтэр байгаа эцэг эхчүүд мэдж байгаа их хуваар мэдж очих ёстой. За дараа нь юу байх шаардлагатай вэ гэхээр өрхийн эмнэлгээс хүүхэд ирүүл боочж байгаа магадлал байх шаардлагатай. За дээрээс нь гэрэлтэй бүртгүүлсэн эцэг эхчүүд байх юм бол гэрэлтийн гэрчлэгээ түүний хуулбар эцэг эхийн иргэний үнэмлэхийг авч очих ёстой. За гэрэлтэй бүртгүүлээгүй эцэг эхчүүд хүүхдээ бүртгүүлье гэх юм бол яаж бүртгүүлэх вэ гэхээр энэ дээрээс нь эцэг эх хоёрын хамтран гаргасан үйлдэлийг үндэслээд манайх эцэг тогтоосны бүртгэлээр төрсөн эцгээр нь хүүхдийг авалж бүртгэж төрсний гэрчлэгээ олгодог байгаа. За тэгэхээр бид яг гэхээр 2010 оны ерөнхийлөгчийн 155 дугаар зарилын дагуу төрсний гэрэлсний гэрчлэгийг өөрчлөн кирилл зэрэгцүүлсэн бичлэгийн загвар оруулсан байгаа. Энэ нь болохоор тэргуун шадар сайдын 2012 оны 100 дугаар тушаалаар загварыг батлуулсан. Одоо бид 13 оны 11 сараас эхлээд шинээр төрсөн хүүхдүүдтэй өөрчлөн зэрэгцүүлсэн бичлэг бүхий шинэ гэрчлэгийг олгох юм зорилго гарсан. Үүний дагуу бид нар 2012 онд тэргуун шадар сайдын 4 дугаар тушаалаар төрсний гэрэлсний гэрчлэгээнийхээ шин загварыг батлуулаад 2000 оны 11 дугаар сараас эхлээд шинээр төрсөн хүүхдүүдтэй ийм гэрчлэгийг олгож байна.